За, тэгээ манайхаа дараагийн пазл нь болохоор нэг хоёр хүний хийгээстэй пазл байгаа. Тэгээ би бороогоо дагуулад ирсэн байна. За, одоо манай бороо одоо энэ доошо шумбаад нэг яг энэ дараалалаар нь кодоо хийх ёстой зэ. Oh fuck, энэ дарж болохгүй шүү. Яг энэ дараалалаар яг ингээд доошо ус руу буугаад дарна зэ. Тэгээ энд юу вэ? За, тэгээ манай бороо доошо буучлаа. Тэгээд одоо энэ дараалалаар нь дарна. Манай бороо яг дараалалаар нь дарангуут яг надад энд нэг юм харагдан та. Тэгэхээр би дараалалаар нь дарна. Тэгээд энэ хаалга нээгдэнэ дээ. Манай бороо тэр доор төөрөө явж байгаа шиг байна. Төлөө хүлээж л. За, эхнийх нь гараад ирлээ. Энэ байна. Энэ, энэ, энэ. Тэгээд энэ. Юу вэ? Байж энэ, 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 энэ. Оо за, шууд дараалалаар нь болчихлоо. Өө за, онгоц шүү. Yo guys, энийг хар даа. Tempest Rod. Damn. За, Tempest Rod нэг иймэрхүү байна. За, энэ дээр нь болохоор юу шин? God of Music гэнэ. За, God of Music юм чинь мэдээж энэ цэнхэр тэр доод талын хөгжмийн зэмсэг л байгаа л даа. За, хөгжмийн зэмсэг дээр аваачаад энэ дээрээ дараад за, тэгээд ингээд та нар бол ингээд хөдлөө явж байгаа байх. Минийх нэг тоглоом нь гацчаад байгаа болохоор жоохон хөдлөх байх шиг. Ямар ч тач намайг алаагүй гэдэг чинь энэ зөв л гэсэн. За, тэгээд дараагийнхаа пазл руу явъя. За, бид нарт нэг л пазл үлдсэн байгаа. Тэр пазлыг хийгээд доошоо Кракены өрөөлөө орж болно. За, хамгийн сүүлийн пазл нь болохоор хаана? А, энд байна. За, хамгийн сүүлийн пазл нь энэ жоохон hard заяа. Ингээд тэр ингээд хоёулаа шумбаад нэг нь баруун талын өрөөлөө ороод нөгөөх нь зүүн талын өрөөлөө орно заяа. Одоо манай бороо болохоор зүүн талынх нь өрөөлөө ороод баахан нэг товч олж дарна заяа. Тэр олж дарсан товчийг нь тэр ер нь товчоо дарахаар нэг юм гэрэлтэй ирнэ заяа. За, ээж одоо туршиж үзье, шууд ороод. Тэр шууд ингэж ороод ийш яваад. За, манай бороо болохоор энэ зүүн талын холооноор, би болохоор баруун талын холооноор. Манай бороо товчоолоо дарна. Тэгэхээр энэ яг энэ хэсэг гэрэлтэнэ аль нэг нь. Тэгээд гэрэлтэж байгаа хэсэг рүү сумаа ингэж чиглүүлээл болоо. Манай бороо тэр товч хайж байгаа шиг байна. Ямар нэгэн юм. Аа, хоёр хаалга хаагдсан шүү дээ. Ээ, энийг хийж чадахгүй бол өөхөх юм шиг шүү дээ. Ээ. За, хурдан болохгүй бол болохгүй дээ. Оо за, нэг нь гараад ирлээ. За, шууд нэгэн дээр нь аваачсан. Нэг гурван удаа ингэж хийх хэрэгтэй шүү заяа. Гурван удаа. 3 удаа. Тэр эхнийх дээр л явж байна. За, тэр эхнийх дээр фейлдсэн юм шиг байна. Энэ худраа явчлаа да. Яа, манай бороо хурдламаар байна. Манай бороо хурдлахгүй бол бид хоёр ингэж живж өгнө. Ее. Амжилсангүй шүү дээ. Манай бороо яач вэ? Өө за. За, манайхаа бид хоёр эхнийхээ оролт дээр фейлдлээ. Одоо хоёр дахь оролт. Гэхдээ хоёр дахь дээр нь би зүүн тал руу орно. Манай бороо баруун тал руу орно. Зүүн талд нь юу гэдгийг орж харъя хэдүүлээ. За, зүүн талд нь орсон. Дардаг юм хайгаад. Дардаг юм ямар манай бороо өгөх нь аргагүй л. За, энд нэг байна. За, эхнийх нь дарсан. Хоёр дахь нь. Хоёр дахь нь энд байна. Ой. За, хоёр дахь нь дарсан. Одоо дараагийнх нь. Дараагийнх нь болохоор нэг чинь дарчихсан. Ее. Йоо, за манайхан аймар олон оролдлого чадсан хэдүүлээ. Йоо, бүр аймар hard юм зэ. Саяны пазл чинь би бүр хэдэн цаг ноцолж иж хийлээ. Йоо. За. За, энэ дотор нь нэг Abyssal Scepter Rod байд юм байна. Энэ дээр нь бол юу гэж нь? Gods of War. За, Gods of War юм чинь тэр одоо миний бодож байгаа тэр яг 2 цагийн зураг дээр байгаа тэр нэг дуулга биш үү? Аа. Тэр нэг дуулганы зураг надаа энэ дуулганы зураг л юм шиг санагдаад байгаа. За, дуулганы зураг дээр нь дарсан. Намайг алахгүй байна. Болж байгаа юм шиг байна. Яг голоосоо 1 2 гэд хоёр дахь дээр байгаа дуулганы зураг. За, манай бороо хийчлээ. За, одоо хэдүүлээ гаръя. Йоо, энэ бас л чанга пазл биш үү? Та нар ингээд цагандаа тааруулаад энийг нь хийхгүй бол ингээд эндээс нь хор гарч ирээд даалан заяа. Би бараг энийг 10 20 удаа хийж иж онгойлголоо. Аймар hard пазл байна. За, хэдүүлээ гараад ирлээ. За, хамгийн сүүлд нь юу хийх вэ гэхлээр энэ зүгээр шууд энэ доош шумбаад ор заяа. Одоо ингээд шумбаж орохоор нэг ийм газар байгаа. Ийшээ буугаад одоо ийшээ буугаад ирэхээр хамгийн сүүлийнхээ пазл харагдана. Энэ пазл. Энэ пазл дээр болохоор Ruler of Underworld гэдэг байгаа. Энэ дээр нь болохоор энэ улаан. Энэ зүүн талынх нь улаан. Зүүн талынх нь дээрээсээ 1 2 3 4 дөрөв дэх улаан. Тэгээд гол дээр нь дараад болоо. Тэгээ хаалга онгоч. За, ингээд хаалга онгойгоод хэдүүлээ доош нь сэлээд гэсэн чинь юу вэ? Сэлэх юм байна, сэлэх юм байна. Доошоо сэлээд энд нэг газар байгаа. Энд нэг газар гараад ирлээ. Йоо, за энэ ингээ кракен төрдөг газар нэ. За, ёо, ямар аймар hard пазлууд байв. Уул нь тийм hard байх эсгүй л дээ, нөө нэг тоглоом нь гуцсан болохоор тэгж hard байгаад байсан юм шиг байна. За, ямар ч тач hard аар нь хийсэн. Йоо, за кракен rod энд байна. Кракен rod авъя. За, шинэ авсан rod Abyssal Scepter статус нь ийм байна. Дараагийнх нь Champion Rod статус нь ийм байна. Тэгээд Depth Seeker ийм байна. Depth Seeker бас гайгүй юм биш үү? Хямдхан rod гэхэд. Тэгээд йоо, this is Kraken Rod. Өө, энэ хардаа энэ тэмтрүүл гаргаад штт. Йоо, ямар эвгүй юм бэ? Энэ бол дотор арзаалгахаар тэмтрүүл байна да. Тэмтрүүл нь тэг яад ингээ гарч ирээ хийд юм уу? Өө, усан дээр гарч ирд юм биш төө. Йоо, damn. За, одоо хэдүүлээ. Барьж үзье та. За, ер нь бол энд ингээд нөө нэг шинэ гарсан кракен төрдөг шүү яг энэ дотор. Та нар ингээ хаанаас ч хамаагүй барьж болно. Оо, шууд legendary юм барьчлаа. Йоо. За, ямар ч тач кракений төрүүлээ барьчихъя да тий. За, кракен төрүүлэх гэж үзнэ. Долоон шат үг байна. Энүүгээр төрөх боломж байна гэж байх уу? Йоо, за манайхаан Каракин төрсөн. Йоо, аймар харагдаж. А хэдүүлээ одоо Кракен барина. Оо, маятыг нь өрчлөө шүү. Йоо, Берт. Oh my god. За барьсан шүү. Оо ёо. Damn. Cut effect эдгээр бүр аймар шүү дээ. Йоо ёо ёо. Кракен Herald гэнэ. Айн. Йоо. За тэгээ бичлэгээ энэ хүргээд дуусгаад үзсэнд баярлалаа манайхаа. Лайк болон сабаа дарахаа битгий мартаарай. Дараагийн бичлэгээр хэдүүлээ арай өөр тоглоомоор бичлэг хийнэ гэж бодож байгаа. Тэгээд ер нь ямар тоглоом тоглолмоор байна тэрийг коммент хэсэгт бичээрэй за юу. Хамгийн их лайк авсан тоглоомыг нь тоглоё за юу манайхаа..